нэвтрүүлгийн ерөхий ивент тэтгэгч гайхалтай амт гайхамшигтай бэлэгтэй Cadbury тогломтой шоколад. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч хаанч хүлээж уухад боломжтой? Кубус го! Сайн байцгаана уу хүүхдүүдээ? Би Кубус байна. Харин маа найз хин гэдэг үлээ? Хангай. Хангай? За хангай! Чи хэдэн настай вэ? Тав. Тав настай. Өнөөдөр авиасгийн багчууд нэвтрүүлэгтээ хэн тагаа ирсэн? Аартагаа. Аартагаа ирсэн үү? Азам ундаг юм бэ? Ээж нь ажилтай байгаа мө, тээ? Тийм. Танайза, авиаса сайн бэлдсэн үү? Тийм. Ямар ямар авиаса бонг можуух мөшөөл гуравтаа үзүүлэх үлээ? Дуу ансах. Дуу ансах уу? За, чи сайн бэлдсэн биз? Тийм. За, тэгвэл Кубус найзын чамд амжилт хүсээд өөрийнхөө гарын бэлгийг гартуулъя. Манайза, ингээд найзыгаа авиаслаг багчуудын тайзан дээр урьж байна. Бяцхан найз хангагийн маань хийх дуртай зүйл нь юу гэж тоо бодох гэсэн. Ухаантай мундаг найздаа амжилт хүсэж авиасыг нь хамтдаа үдцгээе. Сайн уу? Сайн уу? За, танилцъя найзаа, чамаар хин гэдэг вэ? Хангай. Хангай найз маань авиасаа сайн билдэж ирсэн үү? Тийм. Хөө, за ямар ямар авиас үзүүлэх юм? Дуу ансах. Оосо. За тэгвэл гурлаа аль авиасыг үзэх үү? Дуугийн сансыг тийм ээ? За тийг нээж дуугаа дуулаарэ. Баялаа гэд ми сангаас уртэд багтан авиас эндээс алдаг. Баяр хөөрөөр дандаа бэлгсэн багчууд бидний хайртай ордоо. Найзуудаа найзуудаа ирээрээ. Нарын дэгсэн орнодо жашлаарэ. Хүүхдүүдээ хүүхдүүдээ ирээрэ. Хүс тацам мэрэгтээ сонсоорэ. За нэцэ! Дууг нь энэ зааж гсэн! Багш! За дэгүн нэцэгээ өнцгийг таа! Ирээн дэцэг гэж болохгүй тэр юу вэ? Өнгөнгийн дэс! Могоо юм болоо? Биш ээ. Уу, би бол мэдчихлээ. Аа. Юу юм? Мэдлээ. Хоёр таалтаа. Уу, энэ ч нөгөө нэг усан бодог юм шүү. Биш ээ. Биш ээ, чи мэдв. Аа. Чи мэдчихлээ, мэдчихлээ гэж яаж дандаа битүүрээ таадах юм. Чи хотлоо яриад байдаг юм уу? Үгүй. Тэгвэл яаж? Нөгөө би хэлсэн шүү. За, тэгтээ. Хэр бат салон. Юу байна? Яа! За, өөр энэ зүг байгаа юм аа, за? Багхгүй. Багхгүй, надад чи хэдэн настай юм бэ? Тав. Таван настай хэр, аа, цэцэлэг сурдаг юм уу? Цэцэлэг нь одоо амарсан байгаа юу? Тийм. Гэртээ, гэртээ байхгүй байна уу? Тагдамаараа тагдаад. Тийм ээ? Өө, би, найз зэрэг нэг онцгой алгачих уу? За, тийм. Заван нэг сайн сонсож байгаарай. Түнхөр үгэн, түмэн жадтай. Тэр юу вэ? Би тай. Үгүй ээ, хишээлээ би найзаараа таалгаж штий. За за. Ай хэцүү айсаг таалгуулдаа та. Хангаач. Заавал таах ёстой шүү. За. За сайн, таах юм бол дараа чи юу оруулна шүү. За юу? Э? Сава. Оо! Байруулги. Яасан мондөг юм бэ? За тэгвэл нэг мондөг найзаагаа одоо дараа чи юу оруулахгүй болохгүй шүү. Ингээд аяслах хангаа найзгаа атыг хурд болондаа урьж байна. Атыг хурд болондаа тавтай морил. За найзаа, чи атыг хурдны дүрмийг мэдхүү? Мэдхгүй. Мэдхгүй. За тэгвэл би жан тайлбарлаад өгье за. За би энэ хурдыг эргүүлэн тэгээд суман дээр таарсан асуултанд чи хариулах ёстой шүү. За юу? За. За чи асуултанд хариулахд бэлэн байц. За тэгвэл би хурдээ эргүүлдэг штэ. 1 2 3 хурд эрэгтэй! За, хурд маань эргэж байна! Хэн бэ? Банк! Бишээ найзаа, можуух надтайр таарчглаа шүү дээ! Асуултаа хараадах юм! Хөө! Хүнийг дуурайж хэлдэг шувууг, ямар шувуу гэдэг вэ? Дайт! Баяр үргэ! Найзуудаа, та нар сонсон биз дээ! Манай хангай найз маань асуултандаа маш сайн хариуллаа. Чи яасан мундаг юм бэ найзаа?
За, хүүхдүүдээ хангай найз маань азыг хөрдөндөг асуултаа маш амжилттай хариуллаа. Одоо харин найзыгаа тайзан дээр нь эргэн урж байна. За, азыг хөрд болон амжилттай давсан найздаа баяр хүргэе. Ингээд бонг найз нийч дээрээ ивент хийж байгаа билгийг гаргаж ирээ. Бонгийн шидэд тайзан дотор билэг гаргаж ир. Бонг! Авьяаслаг багчууд нэвтрүүлгийн ивент эсвэл хаанд хидээ дуухад тохиромжтой Кубуску! Авьяаслаг багчууд нэвтрүүлэг минь зорин гэж авьяасаа өдөөсөн мундаг хангаа найздаа маш их баярлаа. Ирээдүйн амьдралд нь аз жаргал хамгийн сайхан бүхнийг бүсэн яриад байна. Баяртай! Өнөөдөр л гоё байна шүү, тийм ээ? Аа. За, вирусаа явж хичээлээ хийлээ. Шинэ, хүч ам тусли. За! Боёо, хамт авилт авах юм. Сая, бия. За.